Тришүр эрүүл мэндийн даатгал. Та худалдан авалтынхаа онооноос сар бүр 30 мянган оноог жилийн 30 сая төгрөгийн хамгаалалттай эрүүл мэндийн даатгалд зориулж өөрийн болон хайртай дотны хүнийхээ эрүүл мэндийг хамгаалаарай. Уг даатгал 18-аас 59 насны аль ч улсын иргэд хамрагдах боломжтой. 30 сая төгрөгийн хамгаалалттай багцад даатгуулснаар та амбулаторийн үзлэг, бүх төрлийн оношилгоо, гадуур эмчилгээ, эмнэлгээс гарсны дараах эмчилгээ, сахиурын ор хоногийн зардал, хэвтэн эмчлүүлэх зардал болон эм тарианы зардлаа 100%, гэнэтийн өвчлөл, мэргэжлээс шалтгаалах өвчлөл, бүх төрлийн мэс заслын 80%-ийг нөхөн олгоно. Түүнчлэн даатгуулагч хөдөлмөрийн чадвараа 70-аас дээш хувиар алдах эсвэл ямарваа нэгэн өвчний улмаас амь насаа алдсан тохиолдолд нийт үнэлгээний 10%-тэй тэнцэх хэмжээний нөхөн олгуурыг олгох болно. Та эмнэлгийн үйлчилгээ авахдаа манай хамтран ажилладаг эмнэлгүүдээс гадна өөрийн хүссэн итгэж эмчлүүлдэг эмнэлэгтээ хандан эмчлүүлж болохоос гадна Монгол улсад эмчлэгдэх боломжгүй тогтоогдсон өвчин эмгэгийг олон улсын эмнэлгүүдээр эмчлүүлэх сонголтыг бид танд олгож байна. Та дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл Номин даатгалын 1800 28 88 дугаарын утсанд холбогдоорой. Эрүүл хүн та Монголын баялаг. Номин даатгал таны амар тайван амьдралын баталгаа.